Аваа. Аа байхгүй. Ой, одглээ. Эвгүй юм шүү дээ. Өөрт нь хэлсэн дээргүй юу? За юу сүртэй энэ чив дээр анх удаа ямар аав өрөөнөөс юм авчих ш. Энэ ямар Зүг зүг маань. Яасан? Жохо хөгшин ч юм уу? За нэг хүний имийг ингээд зөвшөөрлгүй авч чаддгүй маа би над нэг л эвгүй байдаг байхгүй санаа зовоод байна. За юу сүртэй юм бэ? Энэ ямар юм? Энэ гоё өнгөтэй юм шиг байна. Яаж юм? Энэ зүгээр юм байна зүгээр. Зүгээр үү? Зүгээр зүгээр. За. Хурдан гарья би айгаад байна. За аавыг авчих гэсэн. За хурдан. Ачаа за юу. Хөө. Тааш ч унах нь үү те? Аав. Гүч дахиад миний хувцыг өмсөх гэж байгаа юм уу? Үгүй. Үгүй аав, юу яасан мянгад ёслын хувцас хэрэгтэй болоод? Үгүй юу. Тэгээд. Гүч энэ харалт. Энэ мөр нь багадж шүү дээ. Би ч хагас жил мөрөө авчиж амьдарч байсан хүн бажгүй. Үгүй тэрнтэй биш чи бас. Ер нь зүгээр чам таарахгүй байна энэ харалт. Гайгүй таарч байгаа үстэй. Багадаад байна. Үгүй гайгүй сүүлийн үед ингэж өмсөх мод болцсон байхгүй аав. За чи харалт энэ нөхрийгөө. Нэг тийм нэг жадаагаад бүр нэг хүний хувц өмссөн юм шиг харагдаж байгаа үстэй чинь. Бүр арай л хэтэрхий багадж чинь. За тайл. За. За тайл. Бол хуучныг л өмсөх ёстой. 5 жил тасралтгүй өмссөн. Өнгө нь гандаад ямар өнгөтэй ч мэдгэдгээ болцсон ноорхоо юм өмсөж явхаас хоёлаа. Ой. Та хоёр одоо надаа эсэргүүцэл үзүүлээд байгаа юм уу? Үгүй. Аргаа бараал шкаф гэж ухсан уучлаарай. Юу сүртэй. Юу нэ? Та одоо юу их юм харамлтын. Баяр хүргье. Миний хөө шилдэг зохиолчийн шагнал авсан юм биш үү? Баяр хүргье. Ямар мундаг юм бэ? Нүүн мундаг байх вэ? Зүгээр л азахгүй юу да. Азаа. Юу гэж аз үдий чи? Авьяас байхгүй юу? Цогтоо даруухан загнаад байна. Даруухан байх хэрэгтэй л дээ. Зохиолчийн шагналыг хүн болго аваад авахгүй. Авьяастай чадaltaй болохоор нүгж байгаа байхгүй юу? Яг үнэ. Мундаг юм аа. Агчаа. Би өнөөдөр нэрээ хэдэн найруулагч нараа хүлээж авах юм. Гэртээ үжлэг зохиох юм. Та хоёр ирээрэй заа юу. Яшка яшка. Нэг чинь үжлэгэнд очиж амжихгүй. Гэтэ дараа нь хүүгээ Милан заа юу. Эх хөх юм. Өрөөнөөсөө гарав үгүй юу? Хувцсыг нь авч өмсчих гээд ах юм аа. Хэн бэ? Хөөе. Манай хүү чинь сая шилдэг зохиолчийн шагнал авсан биз дээ. Баяр хүргээч. А тэгээ юу? Чи тэ хөөхдөж ялгаалах юм. Миний хүүд баяр хүргээд гэж. Гү чи миний хүү гэж одоо цогтог миний хүү гэдэг юм уу? Дахиж чи битгий ингэж хэлээрэй. Яаж вэ? Цогтоо. Чи албан ёсоор хаддаг барьж ирж манай сод гэрз охины маань гуйж аваагүй цагт чи миний хүү биш. Мэдүү? За. Ирээдүйд болно болно. За. Чи ч одоо ингэж гоё тайчих нь уу? Тайчваа. Гүлдий чи тайчвал гэж дээ. Миний охин. Аваа надад мөнгө өгөөч. Үсээ цэцлэх гэсэн. Би чам түрүүчийн 7 хоногт мөнгө өгсөн баха. Та нар ер нь намайг мөнгө тарж ургуулдаг хүн гэж бодоод байна уу? Хэрвээ тийм бол мөнгө чинь ургаж амжаагүй байна. Усалгаа дутаад байна. Ээ аав сүүлийн үед юмны үнэсэд мөнгө тогтохгүй штэ. Та надад 40 өгчгөл дөө хийм хийлэх гэсэн. Гэхдээ одоо нэг мөн үсэнд хийм хийлэх гэж одоо 40 мянган. Аа тэр маникюр, педикюр энэ төр чинь бүгд тийм үнэтэй болсон юм блэ? Педикюр биш ээ, физикюр гэж. Алло. Хөө миний охины үсэстэ зөндөө их ургаад бүр хамаг нүүр царайг нь дарцсан биш үү? Явж тайруул тайруул. За. 5 төгрөг өгч л дээ яа. Үсээ тайруул аав нэмээд 20 өгчдгүү. Салаалцсан тий. Муухай юм аа. Үсээ тэгээ байн өөр ороож мөрөө. Тэгээд идэж. Юу яава? Үсээ бодвол ядхүү бас. Энэ өнгө нь юу вэ нэрээ? Ямар муухай юм бэ? Аваа үсээ бодвол 20 мянган төгрөг тань юм өгч. Үсээ бодуулах хэрэггүй. Зүгээр тайруул мэдүү. Үсээ тайруул. Бодуулахгүй шүү. Йоо, за за. Мэдүү. Юу яж? Хата 20 мянга өгч. Ах нь оронд энэ Matrix салоны карт өгье. Чи энэгээр очиод шууд тайруулаад бодуулна. За баярлалаа. Чи бодуулж болохгүй шүү хой. Бодуулсан ч болно уу? Хөнгөлтийн карт нэг байхгүй. Бодуулахгүй гэж хэлж байна би. Хүмүүс намайг ер нь хүргэндээ их хатуу ширүү ханддаг гэж ярьдаг. Тэгэхдээ энэний энэ байгаа байдлыг харж байхад ер нь уурдаж бухимдахгүй байхын ч арга байдгүй юм. Мэдүү? Чи яах гэдэг? Йоо, энэ аяг хоол аятайхаа идүүлчихгүй. Хямраагаад ах юм. Очиж чадаад байл. Ийм юмд л хямраад л. Аа одоо хүн амтны хажууд. Гүлдий чи чи одоо гомдсон уу? Үгүй. Амархан гомддог байхгүй юу? Гомдох хэрэггүй шүү дээ. Гүлдийчээд. Йоо, бүр хямраачлаа яана. Ингээ хоол идэх ямар сонирхолгүй болчихлоо. Дөлгөмч. Өглөөний цайгаа уусан уу? Цайгаа ууцсан. 8 дугаар тасгийн өвчтөй энэ бууз идэх. Харин зайдвал байнга л хоол өгчтэй шүү дээ. Хоолноос ихгүй амттай. Сайхан сайхан. Ста сайхан нэр чи. Та энэс ид. Би зүгээр зүгээр. Эмч та өөрөө ид. Ид ид ид. Би зүгээр би ч цайгаа өстө өглөө харин ч нэг сайн уусан шүү дээ. Эмч өөрөө идчих. Та идэхгүй яагаа вэ? Би цайгаа ууцсан. Дараа энэ баярмаа өвчтний карт таны яриадсан. Аа. За. Батмаа. Энэ бууз амс. Оо. За. За би ч өглөөний цайгаа ууцсан л та. За амсч амсч. Амс амс. За. Ямар сайхан бууз вэ? Наа чи ясгүй өнөртөж байна. Гэрийн бууз вэ? Ямар сайхан амттай бэ? Айд бууз зөвчөж юм. Ямар. Дарга сая идсэн юм уу? Аа, одоо иднэ иднэ. Ямар сайхан бууз вэ? Бүр яг гэрийн бууз. Янз бүрт. Үнэхээр гоё. Хоол сайтан л да. Дарга та өөрөө идсэн юм уу? Тэ? Батмаа. Ямар сайхан бууз вэ? Батмаа. Аа. Чин. Энэ өрөө цэвэрлсэн юм уу та? Басан цэвэрлэг юм уу? Гэхдээ нэг өрөө таслахад цэвэрлчихээл. Сүрээ. Хөөе золбоо. Та хоёрын өрөөгөө цэвэрлэхэд яадаг юм бэ? Цэвэрлэгээ хийлдэ хаашаа. Даргаыг уурлуулах юм хаашаа. Сүрээ. Цэвэрлэгээгээ хийлдэ та хоёр одоо. Юу гарчаа гарчаа. Ажиллаа ажиллаа. Тийм ээ? Цэвэрлэгийг Батмаа. Би чамд хэлээ чамд бухимдаад байна. Би яасан дарга? Өө чи. Яасан? Би чамд энэ бууз амс гэвчтэй. Тий амссан ба захирал амсаал ээж штэ. Чи тэгээ яаж байгаа вэ чи? Өө дүлгэн юм чи. Өө чи би чамд энэ бууз амсаа гэж хэлсэн. Хөтөр энэ хараа. Ямар амар амсдаг юм биш. Арай дэндүү амссан байна. Чи дүлгэмч би таныг орж ирэх түрүү бууз идэ гэсэн. Тэгсэн. Та ингэж идээгүй үсттэй. Үгүй тэгэд Батар, би чамайг зүгээр амсаатгал гэсэн. Үгүй таныг амсаараа хэрчил би амсаал ээж штэ даргаа. Чи болдоо хүн амсах хэр чинь үгүй нэг буузыг хазаа талдаа тавьж болно. За үгүй ядаж нэг буузыг идчихэж болно чи. Тийм штэ. Үгүй тийм биз дээ. Үгүй тэгэд чи амс гэж байгаа чи ганцхан бууз үлдсэн байна. Та яагаад байгаа юм бэ? Үгүй мурзаг чи хараа өстө би сая зүгээр амсаал өгсөн штэ. Яагаад байгаа юм бэ? Эмэгтэй хүн штэ. Баятайхан амсч юм амсч. Тийм штэ. За за зүгээр боли. Дарга та яагаад байгаа би сая зүгээр амсаал өгсөн штэ. Амсал яасан чи хараа өстө. Яаж байгаа? Араас нь цай уу? Би зүгээр л амссан штэ. Цай амс. Та амссан. Амсгаж харъя л да энэ цай яаж амсдیں۔ За. Эм чи эсвэл хоёул гараад хоол мэдээдгүй би яваад хоол аваад Үгүй. Цаад гэж цаашлуулсан юм аа. Аа, Батмиг үү? Арай хитүү үчүү хөөр. Гэхдээ бас эмэгтэй хүн гэхэд бас амар амсч шээ. Жог явуу. Эм чи цаадах ч одоо бит хоёрын хажууд юм идэхэргүй боллоо да. Гарч нэг бадмаас уучлаг уухгүй ер нь горгүй нэ. Яндаа. За. За сайн уу? Чамаа бодоод сайн уу та? Сайн уу? Бодсон юм аа. Би үсэй гайхгүй юу? Хаалга дугаараар дүлгэмж гинтхэн царай сонирн болцсон. Юу юм болоо гэж бодоод бүр гайхаад байсаар чи лээс энэ яасан янз бүрийн бэлэг тэмч наваг ингэж тусаж байгаа юм чи. Тэгчил таарна. Ёстой гоё. За энд ганц шүүстэй, гонттой. За. Халуун ганц бууз байна. Амс. Амс. Гү ганц юм яах вэ? Идчих идчих чи өөрөө. Идгэнэ. За. За за эм чи юу чи яваад өвчлүүдээс нь шалгаадах. За. За тэгээ сайн сайхан. Ажил нь сайн биз дээ. Сайн сайн. За чиний ажил сайн. Сайн. Сайн явж ирлээ. Дандаа хүн инээдэг ч биш. Бэлэг та хөгжилтэй юм а нэрээ. Аава. Яг ингэсэн бэ те та. Энэ нэг амт надаар тоглож тэгэл тэндээсээ өөрийгөө баясгаж хөгжөөж амьдрдаг хүн байхгүй юу? Чи ч өөрөө нэг цаас шиг цагаан гинх юм болохоор чинь чамар тоглоход их амархан байдаг байхгүй. Үгүй үгүй. Нөгөө пирожкины явдлыг санаж гин үү? За тий. Пирожки яасан? Гар бүр инээ төрөд идэг энэ пирожкиг бодглоо. Яг юм. Ээж нь ярьж байгаагүй лөө? Үгүй. Аав чи ингэсэн байхгүй юу? Оюутан бахад энэ ах нь аавд нь зөндөө олон пирожки хийгээд өгөхгүй юу? Өө чи аав чи орж ирээ зүгээр л амаа олохгүй идэж байгаа юм чи. Идэж идэж дуусаад цацсныхан дараа хөөе найзаа чи энэ пирожкиг юуны махаар хийсэн гэж бодож ин гэж асуухгүй юу? Юуны үхрийн мах л үзсэн чи. Үгүй ээ. Задлан шинжилгээний дотор эрхтээр хийсэн пирожки байхгүй гэж хэлчихгүй юу? Аав чи тэгсэн чи бүр ясаас ойрлоод бүр бөөлж өдөр жигийн юм болсон тийм ээ. Тэрнээс болж хордлого аваад. Ямар амар хатуу тоглоомтой юм бэ та. Тэр ч өөр ойлгохгүй юм болсон шүү. Тэр өдөржингөө би чинь бөөлжөөд. Тийм. Тэгээ маргаас нь ерөөсөө энэ уруу тойроод бөө яр шаваа гараад. Тэгээ одоо хүн амтны өөдөөс харж болдоггүй. Тэгээд тэр одоо сургууль дотор багш нартай оюутнууд руу харж болдоггүй. Тэгээд нэг амны хаалт зүгээд яваад исэн. Бараг ингээд нэг хэдэн өдөржингөө нэг юм ам тойрсон яртай. Тэгээд байж гал жорд ороо. Энэ нэг юм чинь бүр тэгэж хүний нөгөө нэг юу задлан шинжилгээний дотор эрхтнүүдийг авчираад ер нь хэрчээд хоол хийж мэдэх нөхөр шүү. Арайч тий. Сургуулийн гадаа хэвтэж байдаг золбин нохооч энийг анддаггүй байсан. Андахгүй. Намайг ч гэсэн манай дамжааны гадна талын нохооч анддаггүй байсан шүү. Чи чи ер нь энэ бодлоор бол их олон хүн инээлгэж байсан баха та тий. Тий. Би ч ерөөсө бүгдэнд нь хоч өгөөл ерөөсө намайг чинь тэр хамаар анддаггүй байсан чи. Хөөе, таны газар тэр чинь нэг юм налчиж. Хан. Аа, утайсан. За за манайха Сайхан хоол идэх үү? За тэгээ. Болж гинэ. Ямар яах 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 бид хоёр гадуур гарч хооллохор болсон. Хэрэггүй. Гэртээ идэхгүй юм. Гадуур идийгээ тоглож. Гурлаа гарах уу? За чи гэртээ хоолоо идэ. За. За явах уу? За за. За баяртай бэлэг За тахаа. баяртай. За. Ариутахгүй байгаа сте. Давсан. За. За. Захиалч уу? Захиалчлаа. Ямар бол? Стейк. Стейк? Чамайг дуртай болохоор л чимээ дуртай гэж захиалчлаа. За за за. За баярлалаа. За тэгээ хоолны өмнө нэг барьчих уу? Хоолоо хүлээсэн дээр хоо. Харин хоолны өмнө бүр янзтай юм шиг. Чи хоол идчихэж болъё л да. Яасан. За яг тэ уулзсаных штэ. За. За. Найзтайгаа уулзсаных Ирүүлэг хийлээ. ирүүл. Яаж юм чи? Нэг нэг. Амттай байна уу? Яаж юм чи? Хоёрлыг. Ямар уу? Шатаас нэг. За дүүчлээ за. За. За сайхан хоолроо. Баярлалаа. Баярлалаа. За. За сайхан хооллоо. За сайхан хоолроо. Яг тий чи яхтай ганцхан тусалчих л та. Ээ яаж болох юм бэ хаа болохгүй шүү дээ. Болохгүй нь мэдээд байна л да. Үгүй харин тийм л дээ. Тэ дүү нь ажилгүй болно шүү дээ. Чи надад ийм зан гаргах гэж байгаа юм. Үгүй гоо хаа. За тэгвэл болио юм шүү. Үгүй манай ресторан нэр төр гэж байж та хаа болохгүй шүү За дээ. за ойлгосон. За үнэхээр ойлголоо боллоо. За. Үгүй за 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 юу юм бэ тэгээд. Энийг хараа. Надтай зүг ширээн сууж байгаа хүний хоолнд нь 3 ширхэг хийж за. Тэгэл зүгээр юм уу? Зүгээр ээ зүгээр. За баярлалаа. Танай эмнэлгийн ажил ер нь ямар шүү юм да? Доторын эмнэлэг гэдэг ямар бусдаас илүү гойд юу байх вэ? Бусдаагаа л адилхан. Харин танайх ямар? Ваа хаа. Хэдэн хүнээ үзээл. Зөвлөгөө өгөөл. Ваа хаа болж л. Энэ чаран бүр хоолны ам чанар сайтай. Дажгүй газар байна шүү. Янз юм байгаад. Хүй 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 байцгаарай. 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 Та та хортой хоол идчихлээ. Хортой мөг. Хорон цагаан гэдэг хортой мөг идсэн байна. Наад мөг нь чинь фолодин гэдэг хор агавдаг яхаа. Чи тэгээд хортой мөгөөр хоол идчихэж байгаа юм уу? Үгүй ээ, үгүй үгүй үгүй. Би хаях га тавьсан байсан. Манай мөөгөн дотор ороод ирсэн бахар би хаях га тавьсан байсан юм ахаа. Уучлаарай. Хаяггаа тавьсан байсан хортой мөнгөрөө тэгээ хоол хийгээ өгчөж байгаа юм уу? Гүү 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 манай туслах хийцэн байна би биш. Туслах хийцэн байна. Ахаа уучлаарай. Энэ мөгийг ийцэн 10 хүний 9 нүхтэх юм ахаа. Тэгээ одоо яах юм? Уучлаарай ахаа. Ус ус ус. Ус. Ахаа зүгээр үү? За, баярлалаа. Яа. Дарга болох юм уу? Болно болно. Дарга нь мэдэн шүү дээ. За, баярлалаа. Бүх нарийн шинжилгээний хариу гарсан уу? Шинжилгээ бүгдээр гарчлаа цаашлаа. Хөөе. Тэр хоолн дотор байсан мөөг чинь тэгээ хортой мөөг мөн байж үдэ биш үү? Шинжилгээгээр хортой гэдэг нь бүрэн батлагдчихлаа. Чи яаж ч өөрөө 50 байл та. Энэ бүх шинжилгээ бүгдээр бүрэн хийгдсэн байна. Энэ яа хийх дэлгэрэнгүй. Чи энэ хараа. Алаат нь 50 байх ёстой 9000 болсон байна. Асаат нь 40 байх ёстой 17000 болсон байна. Энэ ч яах. Сайн нэг бас 100 г татсан. Тэрний үзүүлэлт явж байгаа бах. Гэхдээ чи яаж яхад битгий намайг хажууд нь сандаргаад байл та. Чи надад тоглоогүй үсттэй. Би тоглох юм гэхэд наад шинжилгээ чи тоглохгүй шүү дээ. Ойлгож байна уу? За минь өгш сэтгэлээ бариарай. Одоо топицкий гепатит болоход ердөө 2хан цаг бэлдсэн байна. 2хан цаг бэлдсэн байна. Сэтгэлээ барь за. Тайм бай. 2хан цаг бэлдсэн байна. Тайм бай. Тайм байдаг чи. Монаха! Хай! Хүүхдүүдээ! Ихнэр! Хай хүүхдүүдээ! Монаха! Ихнэр! Юу вэ? Хийж байхгүй юм. Яа. Ай. Хитэнд хэлсэн дээр бах та. Хортой хоол идчихлээ гэж. Хэл дуулгасан дээр юу? Яалаа гинэ? Одоо яг 2 цагийн дараа. 2 цаг ч юу вэ? Одоо бараг цаг 30 минутын дараа намайг өвхөн гинэ. Яагаад? Хортой хоол идчихээ. Хортой хоол. Хортой хоол. Хортой хоол. Хортой хоол. Хортой хоол. Одоо яана? Одоо яана? Одоо яана? Яана? Яана яах юм бэ чи? Яа, яах ч гоо. Болохгүй байна. Болохгүй байна. Нэг жоох юм болохоор хямраад өгдөг. Өнөө мөө ихнэр одоо бүр болохоо байна. Хай! Хүн байна уу? Ай. Авано. Мянга. За миний хүнээс хурдан ирээрэй. Болохоо байсан. Юу яасан бэ гэж хурдан хүрээд ирээ. Одоо хурдан хүрээд ир. Болгоо яагаад юм? Зүгээр л хурдан хүрээд ир, хурдан хүрээд ир. Цаг болохоо байж шүү. Аа за. Хот гэрэл, сууд гэрэл. Би хэдий. Хай, сууд гэрэл явц. Миний хурдан ирээрэй. Хурдан ирээрэй. Цаг баг ба шүү, цаг баг байна. Сууд гэрэл. Сууд гэрэл. Утсан хэдэл. Хитгэж үзье. Хаа байна? Сувд ирлээ. За хурдан. Юу вэ? Захирал чи өөрөө ирээгүй шүү дээ. Харин тийм. Оо 500 жижиг үлдсэн шүү дээ хараа. Тэгээ яах вэ? 500 жижигээр одоо бүтэн өдөр чинь тоглох байсан шүү дээ парк дээр. Дахиад явж тоглох уу арай? Явж тоглоно л доо. Гэхдээ яах гэж дуудчих. Ганц өдөр болцоо гээл аятайхан өнгөрөөч ихээр л дуудчих юм аа ядаргаатай. Тэгээ яах юм? Одоо 50 шүү дээ. За, та хоёр. Та хоёр ирсэн үү? За. хүн ирээгүй байгаа юм уу? Хай. Та хоёроос өөр хүн алга уу? Гэхдээ та хоёр чи цугтаа нэг газар очижээ. Хүүхдийн тоглоомын газар очие юу? Үгүй захирлаа. За зүгээр. Зүгээр. Цаг байгаа байхад энэ цагтаа хүрээд ирэхгүй. Би хурдан ирээрэй гэж хэлсэн биз дээ. За дараа. Яасан? За ашгүй. Яалт дуусан гэсэн үү? Тэгс. За нэг игнэ дороо зогсож. Нэг игнэ. Нэг игнэ дороо зогсоос. Манайха цаг их бага байна шүү. Цаг бага байна. За төлгөө амч. Наашаа гараад ир. Ер нь бүх юм тийм чухал биш. Бүгдийг март. Хамгийн чухал юм юу гэж хүний эрүүл мэнд. Эрүүл мэнд их чухал шүү. Эрүүл инх байгаарай. За баярлалаа. Золбоо совлогч. Наашаа гараад ир. За золбоо. Манай сүрэн совлогч дажгүй юм гэдэг шүү. Том дажгүй. Хурдан амьдралаа зохио. Түргэн амьдралаа зохио. За. Амжилт. За. Шүрэн. Сүрэн. Маш. Чи байнга л энд зогсоо. Талент өөрийгөө хараал. Мис болно л гэлээдэг. Чи хизээч мис болж болно. Баярлалаа захирлаа. Гэхдээ хамгийн чухал юм хүний гадаад гоо үзэмж биш. Хүн ер нь дотроосоо гэрэлтэж амьдардаг шүү дээ. Хүний дотоод мөн чанар хамгийн чухал. Чи мис болно. Баярлалаа захирлаа. Гэхдээ би чиний мис болохыг үзэж амжихгүй. За. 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 За баярлалаа. За. За. Тайвшир. Өчи ой. Байж бадмаа болгоч. Тавиатгаа. Бадам. Бадмаа. Цаг байгаа шүү дээ. Чи ажилд мах руу. Би чамайг энэ нэмлэгт авсан та ер нь баярлж яддаг шүү. Чи бол ажлыг хийсэн шиг хийдэггүй. Би чамд ингээл уурлаад чамд их ширүүн ханддаг юм шиг боловч би цаанаа тийм биш шүү. Би чамайг цаагаараа хайрлж явдаг юм. Ямар сайн хүн бэ гэж. Тий. Дүлгөө ингээл бид нар ер нь байнга чамаар тоглоом хийгээл заримдаа чамайг уйлуулаад тэр чинь бүр би чамайг уйлуулъя гэж боддгоо шүү дээ. Зүгээр л тоглож ирсэн. Чи тоглоом даадаг. Чи сайн хүн. За дарах. За түрүүн тэрвэрлэлцэн. Тийм ээ. За. Би таныг тэгж боддгоо. Би боддгоо шүү сарга. За Бадмаа. За Бадмаа. Тайвшир. Бадмаа. За. Бадам. Тавьж. Цаг байгаа шүү дээ. За. Урамхан. Үгүй яагаад байгаа юм бэ дарах минь? Эмэгтэйчүүд юм л. Миний байгуулсан. За. За. Заавал одоо би бас яаралтай өөр ажилтай. Цаг байгаа. За манайха. За нэг гараа. За. За. Юу болсон юм бэ? Нэг тэрвэрхчил бид нарыг яаралтай дуудуулсан юм бах та. Манай дараагаас инээддэг хүн юм. Сонин юм шүү. Юу болсон юм болоо? Юу? Сони юм аа. Юу болсон болоод аа бүгдийг цуглуулад байгаа юм бол? Аа юу л болов гэж тээ. Өдрийн хоол нааш нь явуул гэж хэлэх гэжсэн юм болов уу? Хоол бол ингэ сүртэй дуудахгүй шүү дээ бүгдийг. Сувдаа чи үсээ тайруулсан уу? Амжаагүй. Яг өсч орсон чи аа хур дээр гэж залхаад байгаа юм чи. Йоо, бүрстэ. Яах гээд тий. Юу болсон юм болоо? Эсвэл ямар нэгэн ноцтой юм болсон юм болов уу? Аа юу л болов гэж. Үгүй тий өөрөө хайчиж баа. Мэдгүй. Манайхаа. Үгүй яа. Бүгдээрээ байна уу? За бүгдээрээ байна уу? Яасан бэ? Яасан бэ? За. Сод ирлээ. Миний аав нь чамд өглөө үсээ зөвхөн тайрвал бити будаа гэж хэлсэн үү? Тийм шүү дээ, будаагүй шүү дээ ааваа яасан юм бэ те? Аав нь бүр шал дими тэгж хэлж. Үсээ бити будуул гэж би бүр бити будуул гэж бүр дими хэлж. Будуул. Миний охин будуулаа. Будуул бүр дуртай өнгөөрөө будуул заа юу. Будуул. За үнс өөрийнхөө хүснээр будуул. Аав нь бүр цаг баг байна. Цаг баг байна. Ой. Юу цаг вэ? Гиц баслаад байна. За баярлалаа. Гиц баслаад байна. Үсээ улаан шар ногоон цэнхэр дуртай өнгөөрөө будуул. Мянган буу. Миний хүргэн. Миний хүргэн гэдэг бол чи миний хүү гэсэн үг шүү дээ. Би чамайг их ууралж загнаж бүр зэмлдэг байсан. Би чамайг их гомдоож байсан бах та. Зүгээрээ. Намайг уучлаарай. Гомдоож байсан бол уучлаарай. Гэхдээ энэ юуны тулд вэ? Чи ажилгүй. Сайхан англи хэлний багш мэрэгчлээ хэрнээл ажилгүй л ингээл гэрт суугаалах. Би чамайг ажилтай төрөлтэй болоосой л гэсэн тэл зэмлдэг байсан. Ойлгож байна уу? Чи хэрвээ сайн сайхан явах юм бол од гэрэл маань сайн сайхан явна шүү дээ. Аава яагаад байгаа юм бэ? Үгүй би зүгээр чамд сайн сансандаа хэлж байна гэж хэлж байгаа хгүй юу? Аав та ямар нэгэн далд санаа агуулад байгаа юм шүү. Ой гिच. Юу яриад байгаа юм бэ чи? Би хүүхдүүдтэй далд санаа агуулж юм ярина гэж юу чи? Тэр уурлал та нэг л цаана нэг юм төлөвлөсөн л байгаа юм шиг байна да. Үгүй дээ би ямар ч юм төлөвлөөгүй. Гүлдээ чи бүр яахаараа ингэж яд юм бэ? Энийг найж байгааг миний хөө сайхан амьдраарай. Ойлгосноо? Миний өглөө та хоёр манай өрөөнд ороод нэг хослол үзсэн. Миний хослыг жатаачаал ингээд авна гэж чичрэлтэй. Зүгээр тэрийг ав. Тэр хослоо ав. Ойлгосноо? Тэр тийм ээ. Тэр хослыг ав. Тэгээд дээр нь бас энийг ав. Өөр юм ав. Аваа яагаад байгаа юм бэ? Зүгээр тэр хослоос өөр юм аваа. Үгүй. Дуртай юм ав миний хүү. Үгүй аав. Би таныг бүр ойлгохоо байлаа. Карт аваа дуртай юм ав. Аав та одоо надад карта өгчөө дараагаар нь карт алгуулсан гэж зарлуулах гэдэг юм шүү дээ. Юу гэж тэгвтэй. Аав тэгэхгүй. Тэгэхгүй. Зүгээр л хүссэн юм ав. Дуртай юм ав. Би одоо дахиж хизээч чамд муухай хаш гаргаж байхгүй. Хизээч муухай хаш гаргахгүй. Хот ирлээ. Миний охин. Аава. Та зүгээр үү? Яасан бэ аава? Энэ мөр нөхөр чинь гүлдийчээд ер нь нэг жаахан цүл пал хүн штэ. Миний охин хайрлж яваарай. Нөхрийгөө. Аава. Та яац юм бэ зүгээр үү? Чин сэтгэлээсээ хайрлж яваарай. Үгүй хайрлж л байгаа штэ аава. Та яац юм бэ аава? За ээж нь хаавна. Одоо ээж нь хаавна. Ээж савн суухаар явсаа. Савн да. Тий. Цаг байхгүй байгаа чинь савн руу яах гэж явсан юм бэ? Би дуудчихъя л та. За. Тэгээ яасан бэ аав? Яасан юм? Цаг байхгүй байхад савн руу явж яадаг тэр одоо. Яа. Мишель хаавна. Мишель галтгоонд байгаа аав. Мишель миний охин. Хөрх. Аль наашаа. Миний ямар ч хөрхинтэй. Цэвэршг. Өөнөс. Хөрхт. Одоо өвгийнхээ хэлхийг сайн сонс та хоёр ойлгосон уу? Энэ ертөнц гэдэг чинь тулааны талбар. Энэ тулааны талбар дээр хүн ирэмгий, ирч хүчтэй, зоригтой байхгүй юм бол дорхноо эрсдэж үгүй болно. Ойлгож байна уу? Юу ч үгүй болно. Тийм учраас ирэмгий дайчин байх хэрэгтэй. А дээр нь энэ ертөнцид итгэх хүн нэг ч байхгүй. Нэг ч хүнд итгэж болохгүй. Бити би энэнд итгэж байна гэж батлан даалт гаргаж өгөөрэй. Батлан даалт гаргаад дампуурч үгүй болсон хүн зөндөө биш үү? Юу вэ юу? Юу гэсэн юм бэ? Чи битгий яриа тастаад байл та. Цаг баг байна. Миний ах. Би чамд нэг юм хэлье. Сайн сонс. Миний хүү. За. Өсөж том болоод сахлаа авахдаа хөөс түрхэд дээрээс нь доош нь ингэж татаж аваарай. За юу? За. Хэрвээ дээш нь ингэж сөргүүлж авах юм бол эсгээд цус гарна. Ёо ёо болно. Ёо ёо. Ёо ёо ёо. Яаж вэ? Өвөн солиорч байна уу? Солиорч байна. Тархины эд эсэнд солиорох үйл ажиллагаа явуулж байгаа шүү. А ёо. Миний охин залуусын царай дүр төрхийг бити хараарай. Даруй төлөв юм шиг царай төрхтэй улсууд өсөж том болоод их будлаантай ирчүүд болдсон шүү дээ. Бит энэ хүмүүсийн царай төрхийг харж хараа заа юу. Юу ч Унда. Унда. Өө, алимны унда. Гой, алимны жүс сайн ууж. Ойлгосон уу? Энийг байнга ууж байгаарай. Би энэ цай. Өө нэг мөч. Ой, үгүй. Үгүй өвөө. Чи ууж байгаа. Жимсний шүс. Өвөө нуучих. Би. Миний очих газар жимсний шүс байдаг болов. Ой. Юу вэ? Сод гэрэл. Сод гэрэл байгаа байна. Сод гэрэл хайцсан. Сод гэрэл. Манад байгаа штэ. Танад байгаа юм уу? Тий. Юу вэ? Сод гэрэл. Хүй. Цаг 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 цаг. Цаг болохоос би яагаад содоо санахгүй байна. Сод гэрэл яг намайг өөр мансуур болсон юм шүү. Ухаан санаа. За манайхаа бүгдээрээ цогтойдоо баяр хүргэе. Манай хамт олон ч цогтойгоо ачаар мандлаа шүү. Баяр хүргэе өгшөө. Ачаар мандаад багтаа яагаад вэ? За баяр хүргэе. Ястаа манд. Ой юу? Юм бэ? Тэ хийх юм. Мэдгүй. Сод гэрэл байна. Миний охин. Та ирэхгүй гэдээсэн яасан бэ? Сотаа. Миний охин. Аав. Охиныхоо царайг нэг сайн харж авчаад явъя гэж бодохгүй юу? Миний охин. Манайха Содогийн аав нь юм аа. Манай сайн байна уу? Иш та нарын энэ баяр хөөргийг хүмүүсэнд уучлаарай ах. Өө зүгээр зүгээр хаа. Цогтой. Аавнаас чамтай уулзъя гэж бодоод. Би чамайг сэтгэл дотроо миний хүргэн гэж боддоо юм дээ. За. Миний хүргэн. Охины маань сайн харж хандаж яваарай. Мэдв? За. Охины маань сайн харж байгаарай. Миний охин чи би чамайг бүр сайн эмч болно гэж бүр итгэдэг шүү дээ. Миний охин сайн эмч болно гэж аав нь боддгийн. Чи миний хийж гүйцээг болгоныг л гүйцээх хэрэгтэй шүү дээ. Нарийн мэрэгжилдээ улам сайжрах хэрэгтэй. Ойлгосон уу чи? Улам хичээж ажиллаарай. Сайн эмч болох хэрэгтэй. Аа бас би бид энд баяр тэмдэглэж байгаамаа. А тий. Та нэг ая барихгүй юу? Аахан дуудуулж чадахгүй. Дуудуулж чадахгүй шүү дээ. Ахтай хаа. Цаг байхгүй. Цогтойгийн маань баяртай нэрэ. За за за. Суу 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 суу. Манай цогтой сайн ажиллаж байгаа. Би сонссон. Их сайн ажиллаж байгаагүй. Чи сайн ажиллаж ижил миний охин улам л сайн явна. А? Хүүхдүүд мөр. За за. За хан ингээд та нартай ажлын өндөр амжилт хүсч нэг сайхан бэлэг дэмбэрэлтэй ерөөлийн дуудуулъя. Хэрвээ бурхан чамайг дуудах юм бол хичнээн залуу байсан ч чи хамаагүй. Хэрвээ бурхан чамайг дуудах юм бол Буян нүгэл хийсэн чинь ялгаагүй. Али бүгдээрээ бүгдээрээ хөрсөн цогцоо чи дэлхийдээ үлдээж хүсэл мөрөөдлөн өөртөө аваад алсын нэгэн одны зүг анир чимээгүй нисэн одноо. Али за бүгдээрээ залуусаа хөгжилтэй хөрсөн цогцоо чи дэлхийдээ үлдээж хүсэл мөрөөдлөн өөртөө аваад алсын нэгэн одны зүг анир чимээгүй нисэн одноо нисэн одноо. За цаг болох байлаа. Та нар бол одны зүг явах болоогүй шүү дээ. Хортой хүн сэдв үргэлж болгоомжтой байгаараа. Идэж ууж байгаагаа цэгэнж байгаараа хүүхдүүдээ. Энэ арх дарс элдийн юмнаас хол байгаараа болж үгүй та. Тэглэг байхаа. Чи энэс хол байгаараа. За за ах нь явахгүй болохоо та. Үргэлжлүүл. За яа. Хөрсөн цогцоо чи дэлхийдээ үлдээж хүсэл мөрөөдлөө өөртөө аваа. Алсын нэгэн одны зүг анир чимээгүй нисэн одноо. За явдаа ах нь. Ахаа. Манай содогийн аав. Угаасаа л нэг юм хөгжилтэй хүн байгаа. За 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 за. За бүгдээр барь. За. За. Би илэгт юм чи нэг яаж байгаа юм бэ? Энэ удаа над тоглоомч арай ширүүцсэн байна зүгээр аа. Арай л хатуудчихжээ. Хүй бүр тэгэл тийм сонин дуудуулаад исэн байж шít. Ямар дуу? Үгүй өөр асуул хөгжөөгөө төгөө чи аваа гэсэн чинь. Хэрвээ бурхан чамайг дуудах юм бол Иви иви гэсэн чинь хамаагүй гэдэг үү? Тийм. Таач тийм юм биш бүр гайхаад байсан. Яана тэгээ цагийн тусан чи цаадах чинь янз бүрийн бодоод эхэлсэн юм байна л да. Үнэмшсэн биш үү яана. Өө ээж. Аав нэрээ бүр сандарцсан. Ээж чинь хаана ингэ надаас суугаадсан байхгүй юу? Нэрээ ээжэд юу хийх гэж өгч исэн болоо? Надад юу хийж өгөх вэ? Хурж ирэл над руу уйлал орилол хүзүүдэл авна. Зөөр юу хийж өгдгийг аав. Үгүй сэтгэлийнхаа үг хэлэх гэж исэн. Бүчээ аав чинь тийм хүн биш шүү дээ. Хүш хаалга. Би та нар Соёлма. Чи Яасан бэ ханаа? Яасан бэ хөшөө? сууч сууч. Одоо сууч. Цаг болох байсан шүү. За сууж байгаа байж байгаа. Яасан бэ ханаа? Нэг бар суунгаа яа. Али би хийж өгье л дөө. Зүгээр зүгээр зүгээр. Чи байж. Сууж сууж. Яаж чадах вэ? Батарсан. Балаа юм бус. За. Өстө балаа юм бус. Би хүүхдүүд хэлээгүй байгаа. Миний хэн юу болсон? Байж байгаа. Цаг болох байсан шүү. Нэг хоёр. Юу болсон бэ? Би өдөр хортой мөөг иччих. Юу гэнэ? Хортой мөөгөө. Яана одоо тэгээд Цаг бэлэгт эмч надад хэлсэн. Хоёрхан цагийн зай байна гэсэн. юу вэ? Чи тэгээ алга болсон байх юм да. Гэрт байхгүй. Яана одоо тэгээ эмч эмч дуудах уу яах вэ? Одоо цаг байхгүй, цаг байхгүй. За чиний хараа би чамд бүгдийг хэлье. Би чамд хайртай байсан шүү заа юу. Байсан уу? Байсан. Би чамд бүр чин сэтгэлээсээ хайртай байсан. Байсан уу? Би чамд урд нь хизээж ер нь хайртай гэж хэлж байгаагүй байгаа. Одоо би чамд үгээ хэлж байна. За за за. Хүш, Энэ хоёр гар чинь бүр цэв мэс. Энэ чинь хор чинь нээшлээ бүр зах хязгаарынхаа мэдрэлийн системээс ингээ эхэлдэг байхгүй юу? Надаас хойш болж игэл хүнтэй битээ суухаарай. Хэдэн хүүхдүүдтэй хойд эцгийн бараа битээ харуулаарай. За юу? Би чинь бас эмэгтэй хүн шүү дээ. Миний ханамаг ойлгохоор ор суухгүй гэж хэлж чадахгүй. Үгүй үгүй. Чи хэдийнх наслах юм бэ? Алуу. Чи яагаад өөр хүнтэй сууна гэд? Яг суухгүй ч гээгүй бас суунч гээг. Над нүд чи хараа бүр хараа. Яана сонин өнгөтэй болоод ихсэн. Хамрын чи үзэр Соёлмаа. хүүтрээд. Чи хамталтай. Амлаач. Чи өөр хүнтэй суухгүй үсттэй. Миний охтуудыг хойд эцгийн бараа харуулахгүй үсттэй. Чи амлаач. Байдлаасаа бодъё заяа. Үгүй чи амл. Хүнтэй суухгүй гэж амл. Суухгүй. Би чамд хайртай байсан чин сэтгэлээс. Чамайг гомдооч исэн бол уучлаарай заяа. Би охтууд тааж хайртай, чамд ч хайртай. Охтуудаа хойд эцгийн бараа битгий харуулаарай. Энэ одоо тэгээ чи бит хоёрын сүүлчийн хондог уу? Сүүлчих. Би чамд ер нь дуудулж өгч байгаагүй гэж хэлсэн байгаа. Чи нэг гомдолтой байсан. Би чам одоо дуулж. Харин бурга чи минь энд байна. Тон. Нэрэ харалтаа. Ястаа муухай чадваллаа да. Ямар баялаар тоглолт юм бэ чи бүр? За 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 уучлаарай минь өгш. Чи хүнээр ингэж ер нь үхэл чинь ирчлээ гэж тоглож болох юм уу чи? Чи эмчхэн бидтэй. Эмчхүү ийм ёс зүйгүй юмар тоглож болох уу? Йой. Чи оюутан байхасаа чамайг үргэлж байнга л ингэж чадчихсэн биз дээ. Хараач те тэгтээ чи эмчхүүний ёс зүйд нийцэхгүй шүү дээ. Энэ бүр Ванданаваас хойш манай улсад гарч ирж байгаа хамгийн хөгийн новшууд энэ байна. За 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 чи болил доо. Харин ч надад бол их сайхан байна. Амьдралдаа хайртай гэдэг үгийг чинь би бараг сонсож байгаагүй юм шүү дээ. Өнөөдөр сонсон чинь сэтгэл санаа үнэхээр сайхан байна. Тэр буян хийсэн л байгаа юм шүү дээ. Ой, одоо тэгээ өнөөдрөөс эхлээд надтай их хайтайхан харьцсан шүү дээ. Өнгөрсөн амьдралдаа санаа зовхгүйгээр сайхан амьдрах хэрэгтэй шүү дээ. Яг зөв Яг зөв. Алаа, нааш, найзгаа сайхан гарынхаа кофегоор дайлнаа. Баярлсан шүү найзаа. За, энэ мөн яг үхэл ирчтэй гэхээр бүр энэ охтууд мохтууд энэ эхнэр мэхнэр амьдрал бодогдоод байгаа юм чи бүр. Энэ хэд минь одоо яана надаас хойш яаж амьдрах вэ гэж бодогдоо. Мянган буу ажилгүй ингээд нэг юм чи. Чи энэ бас юу гэдсэн бэ? Би яаж энэ олон жил ганцаараа ганц явах юм бэ ч шиг. Чамд ер нь бас нэг нөөцний хүн байгаа мó юу? Түрүү энд сууж исэн нүд дарагдаад байгаа. За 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 минь өгш тавьшраа. Йоо ёо ёо. За одоо сайхан тайвшир. Таныг мянгатаа сайн харьцаатай байхыг чинь харах үнэхээр сайхан байсан шүү аваа. Манай мянган буучин ч бас их хүн чанар сайтай. Сайн залуу шүү хөө. Тийм штэ. Хөөрх. Одоо харин ээж чинь хэлснээр л үлдэх амьдралдаа одоо мó мянган бууга загнаж зүхэж байхгүй. Ер нь хүний ад болоод байлгүй нэг сайхан харьцаатай явъя гэж бодож байна аав нь. Хөөрх штэ. Мянган буутайгаа одоо үргэлж сайхан харьцаж байна. Тэгж үзээрэй. Хингүй. Ямар их юм бэ? Чи хөө. Юу аваад ирж байгаа юм бэ чи? Бас аваад ирчих. Гүй харин. Дэлгүүр ороод та ч өөрөө нөгөө картанд картаараа юм аав гэсэн болохоор Тэгээ чамаа гэж өө. Нэг хослол аваарай гэж би хэлсэн мэт дээ. Нэгийг. Хоёрыг авах нь яаж байгаа юм бэ чи? Гүй харин дэлгүүрт яг яваад орсон ч өстө бүх костюм нь гоё харагдаад идэх юм байна. Ямар бүгдийг авалт биш харин ч хоёрыг авлаа. Үгүй тэгээ хоёр хослол аваал. Одоо энэ бас юу ч ирээд ирсэн юм бэ чи чад. Энэ од гэрэлтэл одоо хувц сонорог. Би юм тэрэх байхгүй би авч. Ма чи энийг ээжтэй авчихгүй. Энэ бас юу аваад ирсэн юм бэ? Пингвин. Үгүй чи ийм юм авчаад гэдэг чи юутэй? Энэ одоо юунд хэрэгтэй юм? Хүүхэд хүртэл голоод тэрийг тоглоод авахгүй авахгүй гэдэг чи. Энэ юу аваад ирсэн чи? Наа чи тэгээд намайг зодгож гэсэн хэрэг болж байгаа даа. Өө юм уу гүддийчээд үн. Хүний хэлхийн чи хөөрхөн хүүхээ. Тэр төлөө юм байна. Ажлаа явахгүй хүүхэн шуухаа эргүүлээд тах юм. Заавал ярина шүү. Заавал. Алгаарай. Баяртай. Аа, итгэж байна уу? Тэмаа бид хоёроос түрүүлээд хөө. Би яваад очино. Та нөгөө ихчтэй очиж уулзах юм шүү дээ.